Айлын жаахан охиныг амаргаа олгож аваад адаг сүлд нь нүдэнд орсон хог мэт үзэж гэр орноосоо хөөж тух үзэгдэл Монголд бараг энгийн зүйл болсон гэхэд хэлсдэхгүй. Хөөж тухтай хүртэл авч өгсөн үнэт зүйл, машин тэрэг, тэр бүхэл гар утсыг нь хүртэл буцааж авдаг хүний мэсгүй нарийн ирчүүд олширсоор байна. Манай сурвалжлах багийнуудад Лолитагийн дуудлагаар иргэн гээгийн гэрт ирээд байгаа юм. Чухам яг юу болсныг хамтдаа сонсцгоё. Хай, Лолита байна. Анх би бол өөртөө ачаатай, анкаатай, хүссэн брендийнхаа цүнхийг шууд өөртөө шууд авчдаг тийм чадaltaй эмэгтэй хүн байсан. Би сарын 10 сая төгрөгийн ажилтай байсан. Тэгэл мөрөөрөө ажиллаа гэж явж исэн чинь гів хэд ганцаах гарч ирээл миний чихэнд хэлж байгаа байхгүй юу. Хэртэйгүү хар сарнаа минь чи энэ тамд юу хийж байгаа юм бэ? Чи намайг дагаад яв. Чи миний хажууд байхад болно гэж шууд аваад гараад яваад гэртээ авчиж тонс. Тэгээ маргааш нь явъя гэл тэгсэн чинь шууд миний өмнө сүгдэж уйлаад чи бити яв. Би чамар тийм ажил хийлгмээргүй байна. Чиний мөрөөдөл чи юу вэ? Би чиний мөрөөдлийг биелүүлээ гэл. Тэгээ ганцаах надад машин тэрэг авч өгсөн. Тэгэл байранд орж ирэл энэ байр чи бид хоёрын шүү. Хүнийх гэж бити бодоорой гэл надад тэгж тэгэл амьдрал сайхан ингээд болдгийм байх бүтдгийм байх гэж бодоод байж исэн чинь нэг өдөр намайг өшгөл цэрээгээд одоо манахаас зайлгаж байгаа юм. За гэл би юма богнүүлэл яг ингээд гарах гал үжсэн шууд миний уцыг булгаж аваад чи манад хоос ирсэн. Одоо хоосноор л яв гэж байгаа юм. Энэ телевиз мэлээс та нар ингээд дураараа болохгүй шүү дээ ингэж. Та нарын үсээ цагдаа шүүгд өгнө. Ингээд гэрлөө орж ирээ бичдэг болцсон байна. Ингээл дураараа айлаа гэрлөө. Нэвлэл мэдээлэл ирэх гинэ ингээл. Бүр одоо бохирогч нь би явахгүй юу? Нэг бол надаас одоо яриа ав. Одоо энэ бишэл буруу юм ярьчлаа энэ хүүхэн. Хараад аварцсан юм байна. За сан байцгаана одоо Монгол төмөн зон олондоо жоохон таагүй жоохон ичгвтэр гэх юм уу. За нэг жоохон үл ойлголцол юмар уулзж байгаатай хөлцөл өчий. Би энийг нэх яагаад байсан юм байхгүй одоо хайрал дурлаа нэг би амьдрий барий. Ерөнхийдөө би хэлсэн. Ажил гэдэг байгаа энэ үсэ баарны бүжигч штэ. Тайчч стрипт баарнаас аймас бандаажтайгаа л ирсэн хөвгт штэ. Тэгэл би одоо ийм хөрхөх ийм газар ажиллаад явхаа манад гэрээ бичлэг шиг ингээд шал мал ингээд надтай амьдраа гэсэн би. Тэгээ би авчираад амьдруулсан би машин өгсөн. Би энэ байранда би манад байгаа юм шиг хэлсэн үнэн. Тэгсэн байсан баахан стриптийн хөвгтүүд манад цуглуулсан. Турбаамар бааваад ирсэн манай гэрт чинь бүр баар шиг юм болсон гэрч. Энэ хүүхэн чинь шавн шалдан чармаа ноцгон нэг байрны альчураар бие оргол манад ирсэн хүүхэн шүү дээ ерөөсөө. Энэний хөрөнгө гэх юм бол нэг төр бандаж нь левчгэн тэгээ нэг чишиг шиг мугалцсан байсан. Ерөөсөө ийм. Тэгэл одоо энийг авч явна, тэрийг авч энэ минийх, тэр минийх. Гэвгд миний амьдралд орж ирснээр л одоо миний хөрөнгөний талыг авах гээд байна. Тэгтээ яг аймас бандаж угаагаад ихэндээ засарсан. Тэгтээ л нэг цаанаа энэ хүүхэнд нэг юм байгаад байгаа байхгүй юу санаа. Би өстө ганцаа төст үнэхээр ашиглаж дууслаа. Хэрвээ өнөөдөр миний амьдралд ганцаа гарч ирэх байсан бол миний карьер хаана явж байгааг хэн ч төсөөлөхгүй байхгүй. Магадгүй би гадаадд гарсан бүжгэлж байгааг хэн ч үгүйсэхгүй байхгүй. Тэгэхэд одоо бид нар хуучин хэвэндээ очих уугүй би өөрт үнэхээр итгэлгүй байна. Ёст амьдрал ёстой бүтэхгүй юм байна. Ийм жоохоо хүмүүс ч ерөөсөө бүтэхгүй. Тэгээ дандаа болохгүй. Ёо гар өвдөө. Ёо хөл өвдөө. Хөгш надаас 7 дор ерөөсөө. Хөө энэ ажлаас гарсан зөв шүү дээ. Одоо чамайг би ажил хийхээр ажил хийхгүй. Би тэрийг хийнэ гэд. Тэр минь урлаг. Урлаг байж болно. Би бол хараа дурлсан, гоё байсан. Гоё бүжгэлдэг байсан. Гэхдээ одоо эндээс юм авч явах хэрэг ойлгохгүй байхгүй юм чи. Одоо ингээс салах гал би нэг өглөө зүгээр хөөсөн ч гэх шиг. Ингэж унтуул чи буудалтайгаа юм шиг бос гэрээ цэвэрлээгээл өшөглөөс ирээсэн би одоо ажилтаа бай гэсэн чинь чи намайг хөөлөөгөө солиороод яв гэсэн юм би энийг явуул би яахчгүй би цаагаа чан жидэл будаага бор хийлгээд борцтой баяжтай цай сайхан бороотой өдөр идээ сууж надад жаргал энэ нэг юм пиццагаар тийж дахиагаар тийж энэний өмнөөс би шаналах гэж буу ангаа даралт маралт ихсээ би паразитамол захисан паразитамолыг мэдэхгүй шүү дээ. Ёо яана даралтны юм загсан даралтны юм мэдэхгүй даралтны аппарат загсан чинь юу аваад ирлээ шартуулдаг юм аваад ирж байгаа шүү дээ юу ч мэдэхгүй ёо би гэрээ эцэгтэй шиг байх хэвээр сайн эцэгтэй сайхан гал тогоотой байх хэвээр гэж бодоод би энэ гал тогоо бүх юмыг би 100 айл руу би өөрөө явж энийг энэ гал тоогоо босгосон би 100 айл гэж хаана байдгийг мэддэггүй юм биш тийм охин биш би тийг хайж судалж чинь 100 айлын эм булдингийн 2 давхарт байдаг уран шоу гэдэг газрыг сонгож хийлгэсэн. Тэгэхэд ганцоо надтай хамт 100 айл яваагүй. Юус энэ галтоог босоход ямар ч сэтгэл гаргаагүй. Үгүй энэ гэрт нэг төгрөгийн юм авчирсан одоо гаргасан бол би тэр нэг төгрөгийн юм буцаагаал өгнө шүү дээ. Энд чинь л амьдралын юм бидтэй зөв бидтэй монголчуудаа. Тэгснэ би 100 айл явж яасан гинвэ. 100 айлыг мэдэхгүй байгаа нь өөрөө ичих хэвээр нэг бахархацсан. Би 100 айл амьдралтаа орж үзээгүй. Энэ үхрийн мах адууны махыг ялахгүй авгаагаар би яах юм бэ? Энэ ногоо арилгаж чадахгүй.
бандан багсарч чадахгүй, энэ юу ч хийж чадахгүй авгаа. Ерөөсө пицца захиадал ерөөсө ингээл гэртээ гизээ хэлэл хөвцөрөхөд энэ бүдүрц. Одоо ийм сайн авгаа. Би тэр 100 айлыг би хэлсэн шүү дээ. 100 айл дээр очиод M-building гэдэг газрыг олоо. Тэрний хоёр давхурт нь уран шувуу гэж газар байгаа найдвартай. 5% хөнгөлөлт зарлцсан байна. Нөөт мөөт өгдөг юм байна. Үнтэйгээс одоо хямдхан хүртэл бүгд байна. Найдвартай буухад зэнтэй буцах хаягтай юм руу явгаа би явуулсан. Тэгсэн чи M-building-ийг олоогүй. Зүгийн үрээр салаад хажууханд байгаа шүү. Тэгэд олоогүй бодлосоор хагаад хороол руу бууд руу явагдсан байгаа юм чи ямар буудлаг гинөө. Яста бүтэхгүй нэр яана. Нэгт авч явах зүйлс гэх юм бол галтайгаа байна. Хоёрт би айгүй биеийн гарцтай. Ганцууч намайг ерөөс шүн орой өдөр хөгшин гэлтгүй ёстой аим банк одоо үлэн борооны ажил хийдэг байсан. Ганцаатай нийлээгүй ажиллая гэж явж ирсэн бол би одоо байрны урьдчилгаа босгоцсон баг. Тэгээ одоо намайг хар би буцаад ажиллаа хийх гэхээр би одоо ингээд таргалцсан. Одоо турбаа минь намайг даахгүй. Гэхдээ нэр юм шүү дээ монголчууд үнэхээр харамсаад байна. Энэ харамсдаг юм байгаа зин залуу хүүхэд. Би одоо настай хүн юу гоомоо юм ийчээ. Одоо энэ бичлэгийг үзчихвэл эхнэр минь чи минь ирээч би үнэхээр ойлголоо одоо. Энэ одоо гэр хорн нохоо ороо хань минь одоо чи минь нэр чин шал шавхаг угаахгүй бол одоо жаан бисаа одоо хулган мулган одоо юу амьдраад байгаа юм одоо ялаа малаа мэдхгүй ёо. Одоо эхнэр өнгөрсөн бах уу. Тэгээ ер нь монголчууд мань тэгээд байгаа эхнэрээ хайрлаад байгаатай амьдраад яваараа одоо илүү харж бэлдүүд болоод үүтэн ухаарын өнгөнд хуурдчихж одоо миний араас ороод гай болов одоо нэрээ. Одоо харахаар нүд хорсоод байх юм. Балер тийрэн байгаа юм уу? Балер шижгийн бацаа. Бүр энэ хүн харахад би жоохоо охин шиг зөв юм уу? Хүмүүст болдог бол нэг шагаав наачихсан. За болсон. Одоо миний дүүнэр яв. Хайр юм. Зүгээр л ажиллагаа явж идэг байж. Ядаж энэ тоногууд аваад явчих юмсан. Энэ тоногууд айгүй гоё заа юу. Одоо ингээл гараад ирнэ. Одоо эндээ ингээд давс мамс перц амтлагчудаа ингээл бүгдийг хийчихнэ. Одоо энэ гэхэд одоо хиншүү сарагч. Одоо ингээл гарч ирээд хиншүү сарна. Гоё гостэй. Одоо арздаг бол одоо бүр ийм амар болсон шүү дээ. Амьдрал мэдэхгүй багчуудыг амаргаа олгож аваад ноолуулж эрхлүүлэх ялданд номорхож томорхож суухыг энэ биеийн жаргал гэх үү, эр хүний зовлонч гэх үү. Чухам хинийхэн зүв болохыг эрхэм үзэгч та бүхэн мэрэгэн оюунда тунгаан үзье. Өнөөдрийн хамтран ажилласан уран шувуу гэдэг дэлгүүр байлаа. Энэ дэлгүүр нь болохоор тавилгын хавтан тоноглолтын дэлгүүр юм байна. Тэгээ 100 айлын M-building-ийн 2 давхурт байрладаг. Саяны нөгөө зураг авдаг нөгөө хэсэгч энэ галтгоо айл шиг харагдаад байгаа. Ингээд тогтчуулаад тоноглолцсон юм байна. Ийм тоногнуудыг захиалаад авчиж болдго юм байна. За эдний нэг юм гэхэд одоо энэ 35,000 төгрөгийн DSP хавтан гэвэл одоо Монголд одоо бараг байхгүй хаа эднийхээс өөр. За өөрч 35,000 төгрөгийн хавтангаас 760,000 төгрөгийн хавтан хүртэл ингээд байгаа юм байна. За энэ тэгээ эко гэл тухайн зориултаараа штэ тийм ээ. Одоо яг юунд ашиглах чинь, яах чинь, ийх чинь гэдэг дээр мэдээж ирэх 35,000 төгрөгийн хавтан хүүхдтэй унтлагын өрөөнд нь тавиад байхгүй бах. Тэгээ ингээд зориултаараа ингээд үний ус ингээд дээш доош штэ. Яаж байгаа юм байна. Элдв янз. Нэг өсөндөө эдээд тавилгын хавтан тоноглол нэг дор бүх зүйл нь байдаг юм байна. За ийшээ ингээд явах юм бол энэ нэг тоноглолууд нь янз юм тоноглолууд байна. Та бүгд ирээд үзэх юм бол одоо энэ тэрэгүүр олон газараа яваад авахгүй нэг дороос та бүгд байна. Хавтангаа авчин, тоноглолоо авчин, бариулын авчин, өрүүчгийг авчин. Тэгээ 100 айлдаа идэх мэдээж ир хүргээд өгд юм байна. Бас яг доор зүсвэртэй юм байна. Тэгээд гой урамшууллуу зарласан юм байна. Одоо 500,000 төгрөгийн худалдаа авалт гэх юм бол 100 гаруй одоо бэлгнээс нэгээ сонгоод авчих юм байна тоноглолоос. За тэгэл 1 сая, 3 сая, 5 сая, 10 сая гэсэн багцууд дотор нь одоо бэлгнийхэн багцууд нь янз байгаа юм. Тоноглолууд ингээ авчдаг. Дахиад тоноглолд мөнгө өрөө, дахиад өрүүчэнд өрөөл, дахиад хөргүүлээд авахгүй бүгдийн нэг дор ингээ сайхан урамшуул зарласан байна. Дээрээс нь энэ доор харагдж байгаа пэйж хуудсыг дагах юм бол таны худалдаа авалтны 5% нь хөнгөлөгдөх юм байна. Дээрээс нь тань тэгээ нөөт өгнө. Тэгээ хамтран ажилласан уран шувуу гэдэг тавилгын хавтан тоноглолтын дэлгүүр байлаа. M-building-ийн 2 давхурт. M-building гэж хаана гэдэг юм бол зүгийн үүрээр ингээл ороод M-building гэж онийг бол Google Map-ээс хаа. За ёо. За баяртай MFT байлаа. Хичнээн дээгүүр нэр цууч намандавч хитэн нөхтөөс холдож